За, ингээ Япон явсан аяллаа бичлэг болгоод хадгалъя. За, ингээд Японд буусан чинь дугуй ёстой ихээр унадаг орон юм билээ. Ингээ хүүхдүүдийнхаа суудлыг ингээд урд хойноо байршуулсан. Тэднийг унадаг дугуйн дээр ингээд 2 3 хүүхэд ингээд аваад явах боломжтой. Ингэж их унадаг юм билээ. Энэ ёстой их таалагдсан. Тэгээ том жижиггүй унадаг. За, тэгээ хоолны газрууд нь менюгээ ингээд гадаа гаргачихсан байдаг. Энэ нь ёстой сонирхолтой, гоё санагдсан бас. Бүр ингээд аягүй хөөрхөн за юу. Тэгээд сав мав халбаг малбаа тавих зориулттай ийм хөөрхөн хөөрхөн юмнуудтай зөндөө идэм бэл. За, тэгэл тэр гудамж мудамж нь бол нэг үнэхээр цэвэрхэн юм билээ бүр. Бүр ёстой нэрээ ширхэг тоос ч байхгүй гэдэг шиг тий. Ёстой цэвэрхэн, ёстой гоё юм билээ бүр. Одоо Солонгос бол бас аймар цэвэрхэн штэ. Монголыг бол аймар гоё цэвэрхэн гэл боддог. Тэгсэн чинь Япон бол бүр юу вэ? Бүр Солонгос хажууд аймар цэвэрхэн. Тэгээ бид тэр очисон газрынхаа одоо гудамжийг ингээд жоохон мэтэрлэсэн шөнөөр. <laughs> Нөгөө хүн тэргийг чинь ингээд яг хажуунаас нь харж үзлээ шүү дээ. Тэгээ намайг ингээд суух уу гэлээсэн л та. Тэгээд санаа зовоод эвгүй санагдаад ихгүй юу. Ерөөсөө суугаагүй. Бичлэгээ янзлаж байхдаа л харин бодлоо. Ядаж зүгээр ингээд суугаад зураг авах гэсэн мэлээ шүү дээ. Бас дурсгалтай тий. Энэ тэгээд нөгөө нэг ойрхон кимоно өмсөөд тэгээд тэрэн дээрээ суугаад энэ хавийн гудамжаар нь ингээд яваад түрүүлээд тэгээд энэ дээр энэ ордон мордонг үздэг юм билээ. Бүр аягүй хүнтэй. За, энэ манай хөтөч Нэмдөө байна. За, манай хүн байна. Тэгээд бид хоёр байна л гэдэг голтой. Хэвээ аймар хүнтэй байгааз ийм их хүн дундуур бараг би явж үзээгүй байхаа. Тэгээ нөгөө жижигхэн болохоор их хүн дундуур явах чинь бас аймар хэцүү байдаг байхгүй юу ер нь. За, тэгээ зуулчдад зориулсан ерөнхийдөө худалдааны л газар юм билээ. Тэг ингээ кимоногоо зарна. Тэг нөгөө өөрсдийнхөө гутлыг зарна. Тэ тэгээ бид тэр энэ дээрээс юу авсан? Хөргөгчний алт авсан. Тэгээ энэ өдөр бас аягүй гоё өдөр байсан. Аймар тийм халуун ч хүйтэн ч биш. Ёстой гоё өдөр байсан. Энэ хар даа энэ таавчнуудынх нь одоо энийг юу гэж хэлдэг юм бол мэдэхгүй байна. Эднэрийнх нь зурагнууд нь бүр ёстой гоё байгааз надад энэ зурсан зурагнууд нь ёстой гоё таалагдсан. За, энэ зүгээр л нэг нойлон за юу. Бүр аймар гоё. Надад бүр ингээд би бараг атаархсан. За, тэгээ явж байгаад энэ нөгөө нэг өдөрт нөгөө нэг хэдэн сая хүн зөрдөг нөгөө замын уулзвар гэдсэн шүү дээ тий. Тэн дээр очисон. Тэгээд бас ёстой хүн зөрдөг юм билээ бүр. Тэгээ энэнийхээ хажууд болохоор нөгөө нэг Хачико гээд нохой байдаг шүү дээ, нөгөө алдартай хөөрхөн. Тэгээ тэр нохойных нь хөшөө идэм билээ. Тэгээ тэн дээр нь жоохон зураг өгөхөд оруулж байгаа. Тэгээд энэ уулзвараараа гарсан. Гэт бид гурав явж вэ. За, тэгэхэд ая нөгөө нэг нохойных нь зурагтай юм хөөрхөн цүнх мөнхнүүд сүннээр эднэрүүд ингээд зардаг юм билээ. За, энэ болохоор ёстой хөөрхөн метро байгаа зэн хар даа зураг мураг нь бүр аймар хөөрхөн. Энэ нөгөө Фүжи уул явхад энд суугаад явсан байгаа. Тэгээ бид гурав энэ дээр ингээд зайрмаг авцсан чинь нөгөө автобусных нь явах цаг болцсон. Тэгээ зайрмагтаа оруулахгүй гээд манай хүн тэнд нэг нь хаяж гин. <laughs> Аймар хурдан идээд ингээд дагц руу daarад бүр. <laughs> Хаста хөгжилтэй байсан. За, тэгээд автобусандаа ер нь бол бараг хүн байгаагүй. Одоо нөгөө метронд суучаад тэгээд автобусаар яг Фүжи уул руугаа ингээд гарах гаа явж байгаа байхгүй юу. За, тэгэл манай хоёр чинь эвшээгээл залхсан байдалтай. Автобусаар бас хөөрхөн удаан явдаг юм билээ. Тэгээ би болохоор нэг бичлэгээ хийгээл замынх нь гоё сайхныг гайхаж атаархаал бишрээл ирсэн дээ. Далайн түвшнээс 2000 хэдэн зуу лээ, 2500 зуу лүү. Юм харагдаж байгаа юм уу? Юм харагдаад харагдаж байгаа юм юу юм? Аль би үзье л да. Ваа! Тасгаарай. Юу юм? За хэцүү юм. Дээшээ хар. Болох. Дээш. Дээшээ тэр жоохон дээшээ. Тэр уул руу. Өө энэ чинь зураг айгу гоё гарах юм шүү. Харин юу ч харагдахгүй наа ч угаасаа. Уус юм харагдахгүй заа. Тэгээ бид нар ингээд 10 сард очсон байхгүй юу. Тэгээд цас нь хайлчихсан. Яг гоё нөгөө зурган дээр байдаг шиг тэр бүжүүлээ харж чадаагүй. Харин ийм самбар хийцэн билээ. Тэгээ энэ дээрээ зураг авахуулаад Фүжи уул үзсэн шүү гэдгээ ингээл харуулж байгаа юм даа. Тэгээ Япон ер нь өндөгний хэрэглээ айгүй өндөр юм шиг санагдсан надаа. Хоолнууд нь ингээл дандаа өндөгтэй ер нь өндөггүй бол бараг байхгүй шахуу юм шиг санагдсан. Зүгээр надад л тэг санагдсан шүү. Дандаа өндөгтэй хоолнууд энд тийдсэн болов. <laughs> За энэ нь болохоор нөгөө нэг ийм одоо казино биш заяа. Гэхдээ энийг ийм тоглоомын газар аймар том. Тэгэл хүмүүс ингээл зоос унагаал ингээл аймар их зоос аваад хожоол байсан. <laughs> Тэгээ энэ дээр ер нь өвөө эмээ нар энэ тэр бас айгүй их тоглодог гэсэн. Энэ нь болохоор казино байна. Тэгэл ингээл зураг даруулаад энэ хоёр тэг сайхан байсан. <laughs> Гадуур яваал. За тэгж яагаад маргааш нь ингээд Дисней орсон, Токио Дисней орсон. Тэгээ яг цаашаа орохоос өмнө дахиад наана ийм дэлгүүртэй юм билээ. Эндээ тэгээд хөөр хөөрхөн юмнууд зардаг, хувцас бас зардаг. Би тэгээ энэ дээрээс нэг подволк аваад өмссөн, бас нэг үсний хавчаар авсан. Тэгэл янз янзын сувенирүүд зардаг, ингээ аймар хөөр хөөрхөн аяганууд зардаг. Ер нь бүх юмнууд, ер нь бараг зарахгүй юмнууд байхгүй юм билээ. Тэгээ нөгөө нэг яг багасаа өсөж өссөн юм болохоор бүр ингээд аймар гоё санагдаад байгаа юм чинь. Хэдий ингээд зөндөө том болцсон ч гэсэн. <laughs> Тэгээ нөгөө нэг хөөрхөн пүүх гэл те. Өө энэ пүүхийг чинь би бүр өстой улаан пен нийлэр штэ. Жоохон байхдаа зургийн нэстэ нэрээ аваал наадах зургуудыг аваал дэвтрэн дээр нагаал цуглуулдаг байлаа. За тэгээд энэ дээрээсээ ганц нэг юм авчаад яг цаашаа Дисней рүү ороход бас ингээд шалгадаг юм билээ. Аюулгүй байдлын үүднээс л цүнх мөнхийг шалгаад өөрсдийг нь бас ингээд шалгаад оруулдаг юм билээ. Ёстой сүрхий юм билээ. За тэгэл бид гуравчаа. Бөөн баяр болоод энэний талтаал гурвуулаа зүгээр орж байгаа шүү дээ. Өө тэгэл энэ ардаа бүр хөөрхөн байгаа. Ингээд ихэнх хүмүүс нь бас яг энд ингээд зориулаад гоё гоё яг үлгэрийн баатруудаараа ингээд хувцасласан эсвэл ингээд шал өөр этгээд ийм имиж бүрдүүлсэн ингээд ирдэг юм билээ. Тэгээд ер нь манайхан ч гэсэн явхаар бол яг тэгж бодоод бэлдээд очимоор юм билээ. Вау, энэ араа. Томор нэрээ. За одоо явлаа арай одоо явлаа. Гома, матар. Гома, гома. おいどこが偉そうにふざけた眼で何してんだ。え、何バカやってんだよ。 А ингээ өрөөд ирдэг юм тий. Аа. Оо яа яа. Оо тийм ээ. おかえりなさいウサギさん。みんな待っていたんだよ。 Ингээд саяны эднэр ингээд л ёстой хөөрхөн байгаас тий. Тэгээ зөндөө том болоод 20 гарсан ч гэсэн тэг бүр сэтгэл хөдлөөд байгаа юм чинь. <laughs> Тэгээд бид гурав ийм дээр суусан. Аа энэ болохоор ингээд жижиг завин дээр одоо нөгөө сэлүүрдхийг нь зааж өгөөд ингээд яг зэрэг сэлүүрдүүлээд аймар хөөрхөн. Бид нар болохоор том завин дээр нь суусан юм. Одоо тэгэл энэ ардаа аа цасан гоо үнсгэлжин гэлтүг хүмүүс хэдэн гүнж нар маань бэ шүү дээ. Ээжээ юу вэ? <laughs> Ийм гүнж байхгүй хол толд. <laughs> Йоо ёстой хөөрхөн моос тэ. Аймар гоё байсан. Тэгээд нээрээ дотроос нь ингээд юм авч идсэн. Энэ бүр аймар үнэтэй жижигхэн. Тэгээд идэж уух юмаа сайн бэлдээд ормоор юм билээ. Тэгэхгүй бол дотор нь аягүй үнэтэй. За тэгээд ийм гоё гоё энэ бүтээн байгуулалтууд нь бүр өстө гоё ягаас бүр биширмээр. За тэгээд ингээ явсаар байгаад бүр шөнө болцсон. Тэгээд шөнө болоод гэрлэн асгаараа бас ингээд өстө гоё юм билээ. Нөгөө цамхаг чинь хар л даа. Дисней цамхаг ямар гоё юм бэ? Өстө гоё. Өө энэ гэрэл мэрлүүд нь өстө нээрээ. Яа гээд байгаа юм бэ бүр ёо. Өстө амаа ангаагаал ямар гоё юм бэ? Ямар гоё юм бэ гэсээр аал гарч ирсэн дээ. Ганц тэгээгүй юм нь хоол нь л байсан гэхгүй юу. Аймар жоохон за юу тэгсэн аймар үнэтэй. <laughs> Тэгээ мэдсэн бол идэж уух юм хоолундаа ер нь бэлдээд явбал их зүгээр исэн юм билээ. За тэгээ ийм гоё дурсамжтай болсон.